Төвөөмгийн хэмжээнд сургуулийн насны хөгжлийн бэрхшээлтэй 50 хүүхэд байдаг бөгөөд үүнээс суралцах боломжтой 29 хүүхэд байдаг байна. Эдгээр хүүхдүүдийг нийгмийн харилцаанд татаа оролцуулах, танин мэдэх ирмэлцлийг дэмжих зорилгоор тусгай хэрэгцээд боловсрол зориулсан танхим албан ёсоор ашиглалтанд орж сурагчдаа хүлээн авч эхэллээ. Тус ашиглалыг хандлагаа өөрчлөе. Хамтдаа хөгжиж төрийн бус байгууллага санаачилж Төвөөмгийн засаг дарга Мөнхбаатартай 2021-ээс 2024 он хүртэл хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн боловсролын бүхэл асуудал дээр хамтран ажиллах санамж бичиг байгуулсан юм. Тус ажлын хүрээнд Төвөөмгийн засаг дарга 2020 онд иргэдийн төлөөлөгчдийн хуралд 50 сая төгрөгийн төсөв бүхий хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн анги танхим байгууллага төслийг өргөн барьснаар хөрөнгө оруулалт шийдэгдэж өнөөдрөөс Төвөөмгийн Зуумад суманд байрлах хүмүүн зөвх зөвлөөр сургуулийн хичээлийн А байранд албан ёсоор нэгэн зэрэг 7 хүртэлх хүүхэд хүлэн авах хүчин чадал бүхий анги танхим бий болж хичээлээ эхлүүлж байна. За, хүмүүн зөвх зөвлөөр сургуулийн А байранд хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн хөгжүүлэх танхим нэгдсэн. За, манай энэ танхим болохоор нийтдээ нэг цаг хугацаанд бол нэг 7-8 хүүхдүүд одоо чөлөөтэй ирээд сурах хөгжих боломжтой. За, танхимын хувьд бол нэг 3 хэсэгтэй байгуулагдсан. За, хүүхдүүд танин мэдэх хөгжих хэсэг, за, эмчилгээ сэргээн засах хэсэг, амрах алжаалаа тайлах гэсэн 3 хэсэгтэй ингээд танхим байгуулагдсан байгаа. За, ер нь бол гол зорилго нь хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд маань сургуулийн орчинд ирээд найз нөхдөдтэйгээ хамтран суралцах юм боломжтой, анги танхим руугаа ороо сурах боломжтой, анги танхимдаа хичээллэх боломжгүй үедээ одоо энэ танхимдаа орж ирээд хөгжөөд байх боломжтой. За, нийтдээ бол 100 модын хэмжээнд 51 одоо хөгжлийн бэрхшээлтэй хүүхэд байна. За, бид нар судалгаа хийгээд яг сургуулийн насны буюу 6-аас одоо 16 настай хүүхэд 29 байна гэж үзсэн. За, тэгээд энэ 29 хүүхдүүдтэй энэ одоо хөгжлийн төв нэгдлээ шүү. Энэ дэрч таахын одоо сургалт хүмүүжлийн ажилд хамрагдах боломжтой шүү, хөгжих боломжтой шүү гэдэг урилгыг бол бүх эцэгчүүдтэй хүргэсэн байгаа. За, тэгээд эцэгчүүд маань бол бидэнтэй эргэж холбогдоод энд одоо хүүхдээ тэтгэх өдөр одоо сурах боломжтой гэсэн ийм зүйлүүдийг бол ярьж байна. За, хөл хориод цэртэй холбоотойгоор бол манай хөгжлийн танхимын маань зарим одоо тоног төхөөрөмжүүд бол ирээгүй байна. Ямар төхөөрөмжүүд бол голдож ирээгүй байна гэхээр бид нэг энэ сургуулийнхаа одоо манах нийтдээ 28 танхимтай нэг 2 дугаар давхартаа болохоро хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд маань одоо ангидаа ороод хичээлэх боломжтой. Бусад хүүхдүүдтэйгээ одоо цуг сууж байгаад одоо яг бусад хүүхдүүд ямар л одоо сурах хөгжих мэдлэг чадвар эзэмших боломж бүрдэж байна. Тэднэртээ одоо хамтдаа сурахын боломжийг бүрдүүлээд анги болгонд одоо хүүхэд бүртээ ширээ сандал тухайн хүүхдийн одоо хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийнхаа тусгай хэрэгцээ хүүхдийн хүүхд маань ороод одоо суухад хажууд нь одоо хэрэглэгтүүн байж зах тийм шкаф тэгээд одоо 0-ийн өрөөний тогтчлтыг бас хийж өгсөн байгаа. За, зарим зүйлс мань бол ирээгүй. За, ер нь одоо хүүхэд болгон одоо хөгжих тэгш эрхтэй энэ эрх бол тусгай эрхцээд боловсралтай буюу хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдэд одоо бас олгохдох ёстой. За, энэ эрхийг л одоо хангах хүрээнд 100 модны одоо хэмжээнд сургуулаа төшгөлсөн ийм одоо хөгжлийн төв байгуулагдаад байна. Энэ ингээд ямар хүүхдүүд хамгийн боломжтой вэ гэхээр одоо ингээд хэвтрийн биштэй, тэгээд сонсгол муутай, хэл ярианы бэрхшээлтэй, тэгээд ээж аваа нь ингээд зөвгөө тавчраад ирэх боломжтой хүүхдүүд болгонд энэ анги маань ингээд нээлттэй. Тэгээд энд ирснээр таны хүүхдээ юу сурах вэ гэхлээр ахуй амьдралтай танилцсан, нийгэмтэй танилцсан, жишээлбэл гутлыг яаж өгөх вэ, цахилгааныг яаж татах вэ гэдэг ахуй амьдралтай чиглэсэн зүйлүүдийг сурахаас гадна тухайн хүүхдээ ингээд одоо зурлаг зурж сурна, за, үсэг тоо ингээд багаагаар ингээд бүхэмдээ танилцмаа л гэсэн өнгөнөөс эхлэв те. Багаагаар танилцсан. Одоо тэгэхээр энэ хүүхдүүдийг ингээд хүмүүс сурахгүй гээд нийгэмээс гадуур орхиж болохгүй. Засгийн газраас баталсан тэгш хамруулах боловсрол хамт олон түвшиглэн сэргийн засах боловсролын системийг Төвөөмгийн аймагта бий болгох суурийг нь тавьж буй талаар албаныхан онцоллоо.